Дараа нь би тэрэнд аймар итгээд л тэгээд дараа нөгөө ном уншиж явж байгаад энэ худлаа орчуулсан юм байна гээд. Ном дор мөргөмөө, хувраг дор мөргөмөө, багш дор мөргөмөө гээд энэ гурван юм мөргөе гэ тэ. Ном гэдгийг ингээд уншаасан дармаа гэдэг үг юм байна л да. Дармаа гэдгийг ингээд задлаад харахаар орчлонгийн хууль дор захирагдъя. Энэ бол цорын ганц үнэн. Орчлонгийн хууль бол цорын ганц үнэн. Энэ үнэнд л би итгэе гэж байгаа юм. Хувраг дор гэдг нь санга гэдэг үг юм билээ л дээ. Санга гэдэг нь болохоор тэр тэ юу юм бэлээ. Би одоо ингээд үр хөврөл тэрний өмнө яг багш дор мөргөмөө гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө ном дор мөргөмөө цорын ганц хууль байгаа. Тэгээд буддад мөргөе гэж байгаа байхгүй юу? Будда гэдэг нь болохоор бурханлаг чанарт тэ бурханлаг чанарт интеллектийг давсан гэсэн үг юм байна лээ л дээ. Будда гэдэг нь тэрнээс будда гэдэг субъект биш. Субъект биш. Тэгэхээр буддад мөргөе гэж бодоод исэн чи үгүй, тэр нөгөө оюун санааг чи эрхшээж чадах тэр нэг divine тэ гэгээлэг тийм суур чанар чамд байгаа гэдэгт итгэе гэсэн утгатай юм байна шүү дээ. Чи одоо гэгээрэхдээ чамд бурханлаг чанар байгаа. Аа тэгээд хувраг дор мөргөмөө гэж орчуулсан тэр санга гэдэг нь болохоор тийшээ явж байгаа хуврагын замд би одоо орж тэр замнал тэ замналаар явъя гэж тэрэнд итгэн биширж байгаа юм байл л. Тэгсэн чинь орчуулга нь үнэн бүр хар дөрвөлчин наадтай бүр. Тэ. Яг үгчлээд наачихсан. Тэгэхдээ тэр нөгөө нэг утгачилж орчуулаагүй юм байл. Яг зөв. Тэгэхээр нөгөө нэг түрүүлээтэй гараа дээр яваад ирэхээс те ямар ч байсан үнэний замаар явъя гэх юм л дээ. Манайхан цөмөөрөө би эндээ худлаа буцаал тэгэл худлаа шаагаал тэр мэнийгээ болио зүгээр үнэнээр л байл та, би чадахгүй бол чадахгүй гээд очноо гэвэл очдгоор үнэнээр үнэний замаар цөмөөрөө явъя тий. Тэгээ чамд нөгөө нэг чадах бурханлаг угаасаа өгөгдөл чинь байна тий. Чи угаасаа дэлхийд гаръя гэвэл дэлхийд гарах, чи өөрөө өөрийгөө бүтээгч байхгүй. Тэгэхээр чамд тийм чадамж байна. Тэгээ цөмөөрөө өөрсдийгөө бүтээе. Өөрөө өөрийнхөө гэрэл гэдэг шүү дээ. Тэгээд тий хуврагын замаар замнъя буюу тий. Чи өөрөө өөрийгөө бүтээж хамтдаа тийшээ явъя. Өөрийгөө бүтээх тэр гэгээрэх тий. Чиний одоо байгаа потенциалаас дээшээ хязгааргүй потенциал руу явах тэрэн лүү хамтдаа явъя л даа л гэсэн үг байхгүй..